унжаа бүргэд мөн үү? Хүч юу шонхор мөн үү? Миний тэгэд бараа хана авдэ. Ёо. Хамгийн гол нь мөнгө чинь бэлмэстэй. Босрог чинь дансаар явуулцаа. За за. Янц. Найдвартай биз? Найдвартай. Мөнгө өгсөн үү? Өгсөн. Энэ өгөхгүй шүү дээ. Оо, одоо нөхөдөг. Энэ юу чиний карманд явж байгаа юм бэ? Ичид. Өнөөдөр жинкэн ойлулнаа. За яа. Цаад хадууд. Бэ наа. Ахаа наа. А би одоо яг ингэ бол эргэл харлаа. Ахаа. Тий, одоо ингэ л гаас буулаа. Ингээл ингээл орлоо. Тэгэл хүрээд. За. Ирж ингэ нэ. Нэр охтуудаа. Би нөө иргэний өнөмлөхийг авсан байхгүй юу? За. Тэгс чи тэр зураг авч байгаа хань үнэн мэдрэмжгүй заа юу? Бүр яасан гэж бодож байна. Сайн байна уу? Тий. Босоо. Босоо. Тэгс чи энийг хараа. Ее. Ингээд хахад агчдээ. Тэгээ одоо 25 хүртэл ингэж явах юм уу? Тийм. Яа. Харахаа зур үрэх. Үгүй нэм үү? Чи нөөтөөс салцсан юм уу? Салцсан шүү дээ. Ээ тийм. Бүгдийн зүрх сэтгэлээр тоглоод. Тэр бид хоёр ямар юмныхаа зүрх сэтгэлтэй байдیں۔ Хөлдөө төмс. 2 hours later. Ширээ бэлэн болцсон. Билгийг бэлэн болцсон. Төрсөн өдрийн эзэн аахгүй. Яа. Дайраа хитрэндээ ёо. Байно. Байн байн байн. Оо одоо би яг болон эргэл орлоо. Аа. Болон тариа явж байгаа юм тий. Сая болон тариаг юм уу? Аа за за за. Ямар олон болон тариад юм бэ? За за за. За урдлаар урдлаар урдлаар. Хэсэг өдөр нь болохоор зэгийн чичлэхгүй юм тий. Хүн тийм ээ. Шулуун өрдөгтэй тий. Болон тариаж байна мэй. 2 hours later. Яа. За их дуушлаа. Арай л удаан. Хайр тийм. За баахан болон төрөөд та. Нэг газар олон төрчлээ. За за тий би яах вэ? Тэр цаагур шүүстэй амар юм бол чинь хөө. Яа за. Одоо сайн ингээ Валентин болоо ингээд цагаан сар болоод ингээ бэ штий. Тэнгүүд би ингээд хүн хасж байгаа хөө. Тэнгүүд ингээд хостой хүмүүс, хосгүй хүмүүс хоёрыг ялгасан чи амар тийм ялгаа харагчин. За. Хостой хүмүүс чи тийм амар готрон ийм болчих тийм биш. Зомбид ингээ баригдаж байгаа юм шиг. Оо тэгэхээр бид нар яасан ингэ сингл хүмүүс ингэ бадрангу ингэ ихэмсэг байгаа хөө. Тэгээ ингэ шууд ингэ хараад ялгч чадчих юм. Ингэсэн бахгүй юу тань энэ хардаа. За авэч та одоо юу хэлээ? Хүй. Оо энэ чи өөртөө 10 ч хүнээс мүү зэлэх гээ. Энэ бол хостой нөхөр ээ нөө. Оо цаяг. Цаяг оруулгач юу. Хүй. Энэ ч юм уу стайр бадрангу нөхрөөгүй. Ой. Ва энэ л зөте хараач сингл хөрөн үү? Чи шүгшөө. Аа. Ийм л юм болсон юм да. Юу тийм байгаа юм сте. За тэр явах бай. Билгээ өгөө тоол ажицгаая. Оо. Зэ сарын сайныг саатуу хүлээж, өдрийн сайныг өндсөн хүлээж, хурцаагхаа төрсөн өдрийг хуруу даран хүлээж, хур баян найзууд нь инхүү алтан хайрцтай билгийг бэлтлээ. За ингээд хурцаагхаа алтан хайрцгийг нээ биш нээе гэж солиорч. За. За. Энэхүү бэлэг нь миний найзын амьдралд нь үргэлж хэрэг болох болноо. Энэхүү бэлэг нь ингээд миний найзын амьдралд нь хамгийн их хэрэгтэй ад жаргал авчрах миний найз амьдралынхаа зориг юм шүү энэ бэлэг нь. Аа. Хүнтэй авсан шүү. Хүүх тийм үү? Юу вэ? За баярлалаа найз. Йоо. Та-да. Миний найз чи хоолн дуртай өст халбах Сиренико. Thank you.
1 2 3 дугаар бүлгүүд бүх IPTV-гийн видео санд орлоо.